За, сайн байцгаана уу. Бид өнөөдрийн бичлэг дээр одоо Surround and Zombie Area гэдэг энэ тоглоом одоогор бүр 100K, бараг 200K хүрж байгаа энэ тоглоом дээр одоо glitch үүдийг зааж өгнө. Одоо илүү олон өдөр тэсэх тийм аргуудыг. За, эхний map бол энгийн map. Угаасаа шууд орж ирээд энэ map гарч ирнэ. За, энэ map дээр за одоо эхний glitch бол энэ бүр амар гоё заяа. Яг энэ дээр зогсож яваад яг энэ буданд таныг бүр өстой. За, та яг бүр яг энэ бүр ингэж харагдана. Яг зомбинуудад. Тэгээ яг ходохын тулд та харагдана. Харин гарах үгүй нөгөө газар руугаа буцаа орох юм бүр яг ингэж харагдана. Тэр их гоё байгаад. За, тэгэхээр ер нь одоо дараачийн байршин хараа тий. Эндээс ер нь spawn тоход амар амархан. Одоо тэгээд нөгөө газар руу очие. Одоо энэ юм ингээд spawn тох тусдаа бүр амар амархан. Энэ зүгээр бүр харцсан бийжээс тойроод явчихсан байхгүй. За, дараагийн газар нь яг дээрээс яг одоо яг энэ байгаа. Нэг юм буцч юм юу чи. Яг энэ бүр яг годон зогсох юм бол одоо ингээд зомбинууд амар сэн таныг тойроод байна. 90%, тэгээд 90% магадлалтайгаар таныг зомбинууд зохино. Тэгэхээр энэ их гоё юу даа биш байгааз яг тэр ав зогсны одоо үр дүнтэй. За, дараагийн арганууд одоо энэ газар явна, яг энэ. Эндээс шатаар нь гараад нэг юм сонин ийм муу усны хоодоо ч юм уу юун дээр нь яг үсрээд буухаар таныг бүр тоохгүй. Яг тоон. Гэтэ дээгүүр чинь таныг адах гад хайна. Дээгүүр нь. Доогуур нь хөөхгүй, амар сонио. За, нэг ийм glitch ууд байгаа. Тэгээд зомби юу авах вэ? Ингээд шууд сорох юм, сорж удна. Одоо амар хурдан. Тэгээд дээшээ хараад шууд ингээд гусаа ичнэ. Тэгээд за, энэ glitch ууд амар амархан. Тэгээд нэг гарчих юм бол дахиад айцдаггүй. Одоо нэг эндээс хож мочгүй. Заавал нөгөөдхөөрөө дахиад ээжж байгаа. За, дараагийн glitch нь Wood Scythe гэдэг энэ одоо юм юу хэрэгтэй. Одоо эрдгийн ичийн таяг маяг гэж орчууд баг. За, энэ хэрэгтэй заяа. Тэгээд энэ юм дээр энэ юу зомби одоо өөрхөнд хадууд босгодог класс тав хэрэгтэй. Одоо энэ тэрийг ингээд зомбинуудын зайд очино. За, тэгээд эндээс ингээд spawn дан сайн харсан биз? Яг саяны шиг spawn дан яг энэ хавьд. Гэтэ энэ хаваа жоох яагаад. За, яг энэ зүүн талаас нь 1 2 3 4 дээр нь ингээд за орцсон. За, ингээд spawn дээр тахав нэг ийм газар орж байна. Тэгээд энэ газараасаа одоо энэгүүрс ингээд зомбинаас хүнсийг авч удна. Тэгээд сүнсийг аваад зомбинуудаа шууд босгож удна дээрээс. Яг эн чинь төрөхгүй, дээр төрдөг бодохоор их гайгүй. Тэгээд энд таадагдахгүй дахиад ийшээ явж байгаа. За, энэ байгаа хгүй. Энэ дээр ингээд яг spawn таад байна. Spawn, тэгээ энэ spawn дах жоох уднаа. Жоо хэцүү. За, яг spawn дад орсон хэсгийг одоо гаргангуут нь та нарт. За, одоо ай за боцсон. За, тэгээд энэ нэг ийм газар унаад ирдэг заяо. Яг ч зохиогч нь адпаар ингэж хийсэн юм шиг үдэ. Тэгээд энд нь зомбинууд нь амар сэн төрдөг. Тэг. Зомбинууд нь төрж чаддгүй. Нэг тийм тон сонин суг. Тэгээд одоо ийшээ яг ийм зах яг баруун тийшээ нэ ийш ингээ амар очин заяо. Тэгээд энэ дав зомбинууд төрдөг. Гэхдээ төрөхдөө тэ шууд үхээд байна. Төрөхдөө шууд унж үхээд байна. Тэгэхээр гайгүй байгаа. Тэгээ энэ зомби руу шууд үхээд байгаа хэвээр. Амар одуудаа төрөө, тэгээд амар. Тэгээд яг энэ дээр та зомбино өөрхөн зомбиг төрдөд ямар ч нэмэргүй. Өөртөө ингэж үхээд идэг. Тэ. Зовнууд чи өөрсдөө ингэ үхдэг. Тэгээ та ийшээ үсрэх юм бас өөр үхэн. За, бараг үхдэг баха. Би за өглөөр өсөрмөрг байна. За, энэ дав хамгийн гоё glitch чинь. Ингээд бараг 1000 өдөр, 2000, 3000, за, ер нь тэг хязгааргүй өдрүүд хийс чинь. За, дараагийн glitch нь бас одоо энэ сая WoD Psyche хэрэгтэй. За, тэгээд та нар яаж энэ WoD Psyche-ыг авах юм бэ гэвэл төрөөд ийшээ аваад нэг юм юу байгаа. Spear гүддэг chest-ээс. Тэгээ эндээс одоо энэ WoD Frag гэдэг үү? WoD Shards одоо 50 хэрэгтэй. Тэгээ 50-аар нэг удаа дардаг. Нэг удаа дарахдаа яг хэр азтайгаас шатгаад нь ер нь. Гэтэ амар ховор биш. Амар хурдан унцдаг. Тэгээд ийм таван зэвсэг гэдэг баг. Тэ. Би дав дөрвийг авцсан байгаа. Сүүчхэн дав жоох хэцүү юм бид. Сүүчхэн яг нэг хэцүү мэд. Хамгийн хэцүү нь WoD Psyche юм бид унгаах нь 0.5%-аар. Одоо та нарын damage-ийг харьцуулаад үзтээ. Тараа 30,666-ын damage-үүд амар байгаа сте. Энгийн зэвсгнээс бараг энэ WoD буурууд нь бүр аимчтай. Би энэ яг хамгийн сүүчийн тэр бууганд унгааж чаддаг. Энэ бас гайгүй хүчтэй бууд. Тэгээ WoD Psyche давгүй үзэхгүй. За, одоо chest-ийн нэгээр нэг дав байгаа юм байна. За, ингээд ийм байгаа. Тэгээ энэ дээрээсээ энэ нэг зоос нь ундаг. Их аятайхан. За, ингээд шууд хоёр үржих даак гэж байдаг. Тэгээ саяны буу нь хараа. А, гүн байна. Тэгээ Psyche-с илүү ховор юм байна. За, ингээ ундаг. Сая бүр 3 удаа дарах хэрэг өгч байна. За, энэ ингээд угс унна заяа. А, бүр дахиад унна. Энэ нэг ховор биш юм да, 10% унах шанстай. Бас гайгүй. За, энэ ингээд 2524 хувьтай унна гээд. За, энэ сая хараа, 0.50%. Ингээ бүр өнгөрөөд байгаа байхгүй, амар нэг амар ховор бууд биш. За, энэ үн ингээ гайгүй юм. Тэгээ н 2 үржих 4 8 16 32 64 128 хүртэд байдаг. Би даа хогийн дээдтэй 128 хүргэсэн. Цаашаа байдаг үгүй нь даа мэдэхгүй. За, дараагийн юм нь бас WoD Psyche хэрэгтэй. WoD Psyche-оос хэрэгтэй. Тэгээд одоо эхний map биш, дараагийн map, хоёр дахь map Atlantis. Энэ map дээр одоо яа явахс гайгүй. Одоо ийшээ төв яваад, одоо ийшээ ингэж яваад, одоо ингэ явна юу. Жоо хүлээж байгаа. За, яг энэ хэсэг байгаа. Яг энэ дээр зогсож яваад яг ингэ үсрээд ихээр одоо та нарыг тоодгүй. Энийг хийх одоо яг таардаг даваа амар хэцүү юм дээ. За, дараачихандаа яг одоо яг энэ байдаг. Одоо энэ нэг юм нүх моддоор одоо яатсан. Тэгээ энэ дээр одоо энэ зомби гаргачуд арай гайгүй мэд. Одоо энэ дээр тэ зомбинууд үгүй, зомбинууд хажуунаас нь гусаад одоо шууд ингэхгүй юм бид. Одоо ингээд юу одоо камны юусээ бодож жагаад одоо арагшаа харж байгаад ингэн. Одоо сайн ингээд байна. Энэ хавар ингээд хараа тэгсэн хүчтэй. За, сая бочтой. Яг сая тогдомор орж ирээд дахиад одоо анхныхаараа шинээр ихтүүдэд анхныхаараа шууд бочтой. Одоо харж байгаах шууд ингээд таныг одоо нөгөө мим шиг шууд ингээ өнгөрөө ууч. За, ер нь бол ингээд ерөөс ингээд тоодгүй амар тэ нэг сонин юм бэ дээ. За, хэрв одоо та нарт өнөөдрийн бичлэг таадагцсан бол заавал like, sub дараарай. Тэгэх юм бол би та нарт илүү одон тийм glitch-үүдийг зааж